За сайн байна уу? За New Media Marketing Agency-ийн боловлтын хэлтсийн дарга Лувсан Дорж та бүхэнд мэдчилж байна. Өнөөдөр та бүхэнд манай компаниас танилцуулж байгаа гол бизнесийн цахим шийдэл бүтээгдэхүүний талаар тодорхой ойлголтуудыг өгье гэж бодлоо. Тэгээд захим хуудас, захим систем хоёр ба юугаар ялгаатай? А захим систем нь танай компанид ямар давуу талуудыг бий болгох вэ? Ямар ямар боломжуудыг агуулсан байгаа вэ гэдгийг та бүхэн яг системийн яг ар талд нь орж тайлбарлаж өгье. Тэгээд зарим харилцагч байгууллагууд болон бизнесийн байгууллагуудын хандсны дагуу системийн ар талыг дэлгэрэнгүй тайлбарлая гэж энэ хүү подкастыг үргэж байна. За энэ манай компаний үндсэн веб хуудас байна. За энэ дээр манай одоо хийж гүйцэтгэсэн ажлуудын зарим нэг ажлуудыг энэ дээр та бүхэн харж байгаа юм. Харагдаж байна. Тэгээд веб хуудас маань томоодохгүй шинжилгэж байгаа. За тэгэхээр мэдээж одоо цахим орчны хэрэглэгчд маш их олон болчлоо. Цахим орчны хэрэглэгчдээ яаж компаниуд маань дөрвөн шуурхай харилцаж цахим орчны хэрэглэгчдийг яаж өөрсдөө татах вэ? Эдгээр хэрэглэгчдийн санал одоо бүсэлтийг яаж авч өөрсдийн бодлого үйл ажиллагаандаа дуусгах вэ? Мөн одоо сошиал медиа маркетинг, вебсайтаа удирдах, за мөн хэрэглэгчтэй харилцах, удирдлага гэх мэтлэн технологийн олон давааллуудыг компанийхаа доторх одоо мэдээллийг удирдах болон хэрэглэгчтэй харилцахад мөн маркетингийн давааллуудыг өөрсдөө бий болгоход үнэнч тууштай хэрэглэгчдийг бүрдүүлэх гэх мэтлэн олон одоо асуудлуудыг шийдэхэд технологийн давааллуудыг яаж ашиглах вэ гэсэн тийм асуултууд бол мэдээж компани болгонд бизнесийн байгууллага болгонд гарч ирж байгаа. Тэгээд зарим компаниуд бол үүнийг одоо маш амжилттайгаар технологийн давааллуудыг ашигласнаараа бол өөрсдөө олон давааллуудыг бий болгож чадж байна. Тэгээд манай компани хамгийн голдох одоо бүтээгдэхүүнүүд бизнесийн цахим системийн тогт шийдэл гэсэн голомт гэдэг нэртэй бүтээгдэхүүн байгаа. За энэ үеиг ямар нэгэн голомт банктай ч юм уу андуурс зарим нэг хүмүүс их асууж байгаа. Энэ нь зүгээр л бүтээгдэхүүний оноос нэр байгаа. Тэгээд бид нар энэ нэрээ тун утгагүй Грэгэ гэж энэ бүтээгдэхүүнийхээ нэрийг өөрчилж байгаа. За тэгэхээр бизнесийн захим систем гэхээр ямар давуу талуудыг бий болгох юм бэ гэдгийг та бүхэнд одоо би тайлбарлая гэж бодлоо. За энэ дээр би нэг өөрсдөө хийсэн хийж гүйцэтгэсэн нэг вебийн алтын системээр нь тайлбарлаж өгье. Илүү ойлгоход илүү хялбар гэдэг үгнээс. За яруу сэтгэгч гэдэг энэ манай хийсэн нэг юм шийдэл байгаа. Одоо энэ хөгжүүлэгч New Media гэдэг нь доор харагдчихна. За тэгэхээр өмнө талаасаа харахтул ингээд веб хуудас байгаад байгаа боловч вебийн алтын систем дээр нь ямар нэмэлт давуу талууд байна вэ? Систем гэдэг нь юу юм бэ гэдэг нь тайлбарлая гэж бодлоо. За логин гэж бичээд оронгууд. За мэдээж энэ хэрэглэгчийн нэвтрэх нэр байж гэн. За энэ манай компани боломж гэдэг бүтээгдэхүүний манай веб энэ систем дээр суурилж системүүд маань бүтээгддэг гэж та бүхэн ойлгочих болно. Энэ одоо суур систем маань. За тэгэхээр ихэнх байгууллагууд бол юу гэдгийг Joomla ч юм уу, WordPress ч юм уу нэлээдтэй их юм програмууд дээр суур CMS гэж хэлдэг. Content Management System гэж хэлдэг юм л да. Агуулгууд удирдах систем дээр суурилж цахим хуудсуудаа бүтээж байгаа. Тэгэхээр тэдгээр нь бол маш олон сул талуудыг бий болгодог. Компаний нэр хүнд ч юм уу мөн харагдах байдал талаас ч юм уу олон сул талуудыг үүсгэдэг. Тэгээд тэрнийг би явж дундаа тайлбарлая гэж. За ингээд нэвтрэх нэр нууц зүгээр үүсгэний дараа бол одоо цахим хуудсны цахим системийн нарын админ хэсэгт удирдах хэсэгт ингээд ирчлээ гэсэн үг л дээ. За энэ харагдчихэв. Боломт бизнесийн мандан матра гэж. За эхний энэ хянас амар гэдэг энэ зэсэн дээр бол ерөнхий мэдээллүүд тийм ээ. Сүүлийн үед вебд одоо өдрүүдэд ямар ямар одоо хандсан байна, хандлт нь ямар байна тийм ээ. За энд бол хугацааг ингээд сүүлийн 10 хоногийн мэдээллийг энд харуулж байна. За энэ дээр одоо хідэн мэдээ нийтлэл орсон байна, хідэн хууц, хідэн категори, хідэн таг байна уу гэх мэт ерөнхий мэдээллүүдийг эхний хэсгээс харчиж байна. За энд манай давч тайлбар байна л да. Олонд нь жижиг дунд бизнес эрхлэгчид болон томоохон аж ахуйн нэгж корпорацуудад зориулагдсан
эдгээрийн захин орчинд үйл ажиллагааг цогц байдлаар идэвхжүүлэн хөгжүүлэх борлуулалтын өсөхөд чиглэсэн The Consult Online Business Platform юм аа гэдэг. Бизнесийн захин системийн товч шийдэл юм аа гэсэн товч тайлбар гэж байна. За дараагийн зүйл бол агуулга гэсэн хэсэг байгаа. За агуулга хэсэг дотор бол одоо бидний одоо төсөөлж байгаагаар бол агуулга удирдах систем гэж та бүхэн сайн мэднэ тийм үү? Хинх веб хуудсууд, захин хуудсууд бол үүн дээр агуулга удирдах системдэр суурилж шигддэг. Тэгэхээр агуулга удирдах систем маань бол манай бизнесийн захин системийн зөвхөн одоо нэг хэсэг нэг жижиг хэсэг нь байгаа. А тэгээд үүнээс цааш олон давааллууд байгаа маа. За энэ дотор за мэдээж хамгийн ихний боломжвол мэдээллийг оруулахад маш их одоо хялбар. За хэдэн хэлэрч одоо удирдах тийм ээ хэдэн хэлэрч мэдээллийг удирдахад маш их одоо хялбархан тийм боломж олгсон байгаа. За шинэ мэдлэл гэдэг ингээд дарангууд. За ингээд нийтл бичигдэх хэсэг маань ингээд гараад ирж байна. За гарчиг. За биш. Биш. Шинэ нийтлэл оруулж байна. Бид гарчигтай байлаа гэж бодъё тийм ээ. За эндээс зөв жишээ олоод за ийм агуулга юм байлаа гэж байна. За өөрсдийн клиент байгуулах баярлалаа гэдгээ илэрхийлсэн байлаа гэж байна тийм ээ. За энэ доод хэсэгт оруулаа. За тэгэхээр энд мета тайлбар холбоос гэсэн юм хэсгүүд харагдаж байна тийм ээ. Холбоос. За төлхөөр үг гэсэн хэсгүүд харагдаж байна. Тэгэхээр жишээлбэл хайлтын системийн одоо оновчлол гэж сүлээгээр маш яригдчихад тийм ээ хайлтын системийн оновчлол гэж. Тэгэхээр яагаад нийтлэл болгондо төлхөр үг, метад тайлбар ч юм уу оруулах давааттай байд юм бэ гэдэг зүйлийг би энэ дээр хоёр цахим хуудсан дээр ингээд тайлбарлаад харьцуулаад харуулчихъя гэж бодож байна л да. Тэгээд энэ холбоос гэж бас юу юм бэ гэж тийм ээ холбоос гэж юу юм бэ гэж. Тэгэхээр жишээлбэл за энэ хоёр нэг нь одоо санхүүгийн нэгдэл, Тэнгэр санхүүгийн нэгдэл компани, нэг нь Max Group гэсэн юм хоёр цахим хуудас. Энд дээр ингэ харагдаж байна тийм ээ. За энийг би харьцуулж харуулах үүднээс за жишээлбэл за Тэнгэр санхүүгийн нэгдэл гэдэг нь энэ дээр бүтээгдэхүүн үйлчлэг гэдэгтээ дарангууд за та бүхэн URL буюу холбоосыг харж байгаа тийм ээ. Яг Монгол хэлээрээ хинт ч ойлгомжтой. За за мэдээ мэдээлэл гэдэг мэдэн дээр дараад за мэдээ мэдээллийн мэдээ гэдэг хэсэгт явж байна гэдэг нь энэ холбоос дээр харагдаж байна тийм үү. За тэгвэл дурын нэг мэдэн дээр дараа. За тэгвэл хэрвээ англи бол change in the composition гэдэг ингээд яг тухайн холбоос яг тодорхой хинт ч ойлгомжтойгоор харагдаж байна тийм үү. Энэ маань холбоос гэдэг нь юмыг хэлж байгаа. Энэ нь тухайн захин хуудсны өнг үзэмж эвлэгчэд илүү амар байдал юм уу? Амар хялбар байх ч юм уу? Аа мөн тухайн хийсэн системийн цахим хуудсыг бүтээсэн системийн одоо давуу тал болон corporate төвшөнд илүү гоё өнг үзэмжтэй гоё харагдаж чадчихэв үү гэдэг юм. Эндээс харагдаж байна. За жишээлбэл за энэ манай бүтээсэн цахим хуудс. За дараагийнх нь бол за хэн бүтээсэн нь ямар ч мэдэхгүй. Зүгээр энэ дээр ингээд харьцуулга. За ямар нэгэн ажлын байр гэдэг гэмэнүүн дээр дарангууд menu ID 4 гэдэг ямар ч тийм нэг тийм ойлгомжгүй ч юм уу тийм. За тэгвэл Max Group худалдааны төвийн орлого гэдэг ямар нэг нийгмийн ажиллагаа гэсэн мэдэн дээр дарангууд menu ID 27. За буцаагаад зөвөр нэг мэдэн дээр дарж үзье л дээ тийм. Бүтэн жилийн хүсний хэрэглээг анамаа нэгүүд news ID 95 гэдэг ч юм уу. Энийг болохоор ugly URL гэж хэлдэг. Яг нэг үзэмжгүй хэрэглэгчдэд ойлгомжгүй аа мөн хайлтын системд бүртгэж чадахгүй гэсэн. Энд ямар мэдээ байгааг нь бүртгэж чадахгүй байх гэсэн. Хайлтын систем үлдэж. Ба жишээлбэл энд бол маш ойлгомжтой үг өсөхгүй бүгд ойлгомжтой байгаа учраас бүтээгдэхүүн үйлчилгээ гэхэд аа бүтээгдэхүүн үйлчилгээний систем дээр явж байгаа юм байна.
хөрөнгө оруулалт гэхэд хөрөнгө оруулалт гэсэн дээр явж байгаа юм байна. Гэхдээ мэдээ нүүдэл бүртгэлтэй явчихна гэсэн. Тэгэхээр энэ маань нэг давуу тал. Тухайн корпорацийн, тухайн компани цахим хуудасаа хэр одоо сайн шийдэлтэй толгуурлаж хийсэн байна вэ? Тийм үү? Хэр зэрэг одоо тодорхой өнг үзэмжтэй яаж чадчихэ нэг гэдэг ихнийг нэг шалгуур бол зөвхөн энэ холбоос гэдэг зүйлээр харагдчих чаана. Тэгэхээр энэ холбоос гэдэг байгаа маань тухайн арчиг нээж бай, тухайн мэдээллийн холбоос буюу юу арай л гэсэн. Зохицуулж үлч. За дараагийн мета тайлбар гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэж мета тайлбар. За тэгэхээр сүүлийн үед хүн болгон мэдээллийг хайх хандлага тийм хайж олох тийм хэм маяг бий болж байна л та. Мэдээллийг хүн зөвхөн хэрэг болсон үедэл хэрэгцээтэй үедэл Google-с ч юм уу ямар нэгэн хайлтын системүүдийг ашиглаад хайдаг тийм хандлага бий болж байна. Жишээлбэл магадгүй хүн эхнэрийн жирэмсэн болчлаа гэж бодход л одоо юу гэдэг жирэмсэн эмэгтэй яаж халамжлах бай ч юм уу тийм ээ. Ямар нэгэн мэдээ мэдээл хэрэг болсон үед мэдээллийг ирж хайд. Google-с ч юм уу, найз нөхдөөс ч юм уу ингэ хайд. Тэгэхээр яагаад хайлтын системийн маркетинг гэдэг зүйл яагаад чухал юм бэ гэхээр хэрэглэгчийг мэдээ мэдээллээр бүгдөөл залгаагаал байхгүй шүү дээ. Хүн хэрэгтэй мэдээл хэрэгтэй мэдээллийг хайж хайх үед нь танай компани магадгүй өртөж яах юм бэ? Энэ өөрөө давуу тал юм байна. За жишээ хүн сүү гэж хайтал нэг сүү хэрэг боллоо гэл тийм хүүхдийн сүү хэрэг боллоо гэл ингээд хайгаад үзье гэж бодлоо. Эхлээд магадгүй сүүний үйлдвэр ч юм уу өсний үйлдвэрүүд гарч ирж байвал хайлтын систем нь оновчлал маш сайн байна гэсэн үг. За тэгэхээр хайлтын систем гэдэг зүйлийг яагаад яриа тийш орчих вэ гэхээр мета тайлбар, мета түлхүүр үг, keyword гэдэг энэ хоёр зүйл бол хайлтын системд тухайн захин хууцыг оновчилж өгөхөд тухайн компани байгууллагыг хайлт нь аргаж ирэхэд хамгийн чухал зүйл байдаг. За тэгэхээр энд тохиргоо хэсэг дээр за энийг төр нэрэг болгож хадгалах гэж гарчаад тохиргоо хэсэг дээр та бүхэнд нэг зүйлийг харуулъя л та. Вебийн тохиргоо гэж байна тийм үү? Вебийн тохиргоон дээр дарангууд хамгийн энэ доод талд нь мета дискрипшн, мета түлхүүр үг. Жишээл яруу сэтгэгч нь өөрийгөө танин мэдэж өөрийгөө илүү хөгжүүлж чадваржуулах за ийм хүн зориулсан өдөр бүр мэдлэг мэдээлэл өргөдөг захим утсан юм байна. За түлхүүр үг нь хүний хөгжил, хүний хөгжил, хүний нөөцийн хөгжил, лег сургал зөвлөгөө, монгол хүний хөгжил, яруу сэтгэгч өөрийгөө хөгжүүлэх гэх мэтлэн эдгээр үгүүдээр хайхад түлхүүр үгээр хайхад яруу сэтгэгч вебиг гаргаж ирээ гэдэг тохируулгуудыг хийж өгсөн байна гэсэн. Тохируулгуудыг хийж өгсөн байна. Тэгэхээр үнэхээр энэ систем маань манай бидний бүтээсэн систем маань энэ тохируулгыг хийж өгөх боломжтой систем гэсэн. За тэгвэл бусад одоо веб хуудсууд маань веб системүүд маань хайлтанд үнэхээр өөртөө тайлбарлаж өгч байгаа юм уу гэдэг. Төрөнд энд хайлт гэж үтсэн байгаа л да. За жишээлбэл за Max Group гэдэг энэ захин системийг вебиг хайгаад үзье тийм үү. Google дээр энэ вебиг за тэгвэл Max Group нь 90 оноос эхлэн дэлхийн чанартай Budweiser PV-ийн аль бизнесний төлөвтэй ажиллаж байна гэхэд Budweiser шарааг нь гэдэг ч юм уу зөвхөн нэг шарааг л одоо борлуулдаг тийм компани юм шиг харагдах утсаар энэ үл яг хуу тайлбар нь биш санамжлаггүй нэг мэдээллийг одоо хайлтнаас гаргаад ирж байна гэсэн одоо энэ харагдчих юм. За тэгэхээр энэ нь юу илэрхийлж байна вэ гэхээр тухайн description web-ийг хайлтын системд тайлбарж өгөөг байна гэсэн. За тэгвэл түрүүний яруу сэтгэгч .com гэдэг web-ийг хайхад айд нэгийг нь. За ингээд хайхад өөрийгөө танин мэдэж өөрийгөө илүү хөгжүүлж чадварлах зорилготой хийж өгдөг өсөлт тэмдэгт өөрөнгө хэм бүхний өдрөөр аяарны хаал. Яг тухайн description-ыг яаж хайлтанд тайлбарлаж өгсөн нь л энд гарчирж байгаа жишээтэй. Тэгэхээр хайлтын програм гэдэг чинь өөрөө мэдээж програмчилсан л ямар нэгэн тухайн холбоотой мэдээллүүдийг хайж байгаа тийм програм ажиллаж байгаа учраас
тухайн вебийг хайлтан тайлбарлаж өгнө гэдэг нь өөр хамгийн чухал байд. Тэгэхээр бидний яриад байгаа тэр нэг давуу тал маань зөвхөн вебийг тайлбарлаж хөөс гадна тухайн вебд оруулж байгаа нийтлэл агуулга бүрийг тийм агуулга бүрийг тайлбарлаж хайлтан тайлбарлаж өгнө чухал юм аа гэдэг. Тэр үднээс бид нар агуулга бүрийн ийм мета тайлбартай төлхөр өгтэй болгож өгсөн байна. За ингээд тухайн агуулгын гол хайлтанд энэ агуулга ямар агуулгаар гаргаж ирэх хүсэж байгааг гэдэг гол утга санааг нь тайлбартай бичиж өгөөд ямар үгээр хайхад хайлтанд гаргаж ирэхээр байгаа вэ гэдэг төлхөр үгээр энд бичиж өг. За ингээд. За ингээд төлхөр үгийг бичсэний дараа энэ талд нь сэтгэл хүмүүс сэтгэл зөвшөөрөх үү зөвшөөрөхгүй юу гэдгийг энд өөрөө сонгоод өгөх боломжтой. За мөн басны даваа тал бол автопост буюу өөрийн Twitter, Facebook сувгуудаараа автомат нийтлэх боломжтой гэсэн. Энэ нь ямар их таны цаг хугацаа хэмнэж чадах уу тийм үү? Өнөөдөр social media, Twitter, Facebook гэдэг зүйлүүдийг мэдээж хүн болгон цахим орчин байга хүн болгон идэвхтэй ашиглаж хэрэглэгч бүх юм. Одоо сая хүн ам орлолтой тоолоод 740 мянган хэрэглэгч интернет хэрэглэгч байна гэсэн тоо гарсан байна. Тэгэхээр тэгэр хэрэглэгчтэй ч гэсэн бид хүн харилцаж явах хэрэгтэй. Тэгэр хэрэглэгчийг сонсож явах хэрэгтэй. Тэгэхээр магадгүй нэг нийтлэлийн вэб дээр нийтлэл ахаал Twitter, Facebook руугаа ороод нийтлэл ингээд тоцоод үзэхэд таны цаг хугацаа ямар өнгөрөхдөг. А тэгэхээр тэр цаг хугацааг хүмүүжлүүлэхүүднээс автомат нийтлэх тоглоом оруулж гисэн байна. За эндээс мэдээж ангиллаа. Ямар ангилд оруулах уу гэдэг эндээс мэдээж сонгоч. За мөн дараагийн нэг давуу тал бол цаг хугацааг тохируулж болно. Ирээдүйд нийтлж болно гэсэн. Магадгүй хүн амралтынхаа өдөр 7 хоногийнхаа бүх оруулах мэдээллүүдийг оруулаад өдөр хоногоор нь цаг минуттай ч юм уу энд тохируулах гэж болно гэсэн. Өдөр цагийн тохируулга хийгээд тэгвэл яг нийтлээд тэгвэл нийтлэх гэдэг орчингууд тухайн нийтлэл цагаа болохоор өөрөө нийтлэгдэх жишээтэй ч. За энэ бол бас нэг давуу тал. За тэгэхээр сая энэ сошиал медиа гэдэг нэгэнд ярьсан учраас сошиал медиагийн талаар би давчхан энэ дурд дээр явчих гэж бодож байна. За хамгийн идэвхтэй одоо сүүлийн үед хэрэгжилж байгаа одоо Facebook гэхэл Монголоос дэлхийд дээр бол 600 сая гаруй хэрэглэгч. Монголоос 400 мянган орчим хэрэглэгч Facebook-ийг хуудсыг хэрэглэж байна. За Twitter дээр бол дэлхийд дээр нэг 200 сая гаруй. За Монголд 15 мянган гаруй гэсэн тийм тоо байгаа. Тэгэхээр яагаад за YouTube ч гэсэн нэлен том сувг болсон байгаа одоо. Видео сувг, видео чанелийнхаа хөтөл дэлхийд дээр одоо номер топ хүн одоо видео мэдээлэл агуулга хайхаар бол хамгийн түрүүнд YouTube руу ордог. Та бүхэн сайн мэдж байгаа. Тэгэхээр яагаад сувгуудыг ашиглах хэрэгтэй юм бэ гэж тийм. За эхний хэлж нь Facebook дээр бол мэдээж энэ дээр бол яг л цахим орчинд өрнөдөг тийм ээ. Яг бидний бодит амьдралтай л зэрэгцээл энд хүмүүс хоорондоо мэдгүй чадахгүй маа асуугаад өдөр тутмынхаа хийж бүтээж байгаа зүйлүүд ой таалагдсан таалагдаагүй юу л вэ? Энд дээр яг л амьдрал буцлаад нэг нэгэн рүүгээ танилцсан хамтарч ажиллах, найзлж нөхөрлөх нь бүх нийгэм болдог бүхэл үйл ажиллагаа энд явагдаж байгаа гэдэг юм. Тэгэхээр энэ сошиал орчнуудыг бид нэр амжилттай ашиглаж чадсанараа энд дээр байгаа цахим орчинд байгаа хэрэглэгчдийн нэг дуурт өөрсдийн гэсэн хэрэглэгчдийг бүрдүүлэх, хэрэглэгчдийг сонсох, хэрэглэгчдийн санал гомдлыг өөрсдийн үйл ажиллагаанд тусгаж ажиллах мөн илүү их тийм нэлттэй бодлого барьж ажиллах тийм хэрэглэгч нийл тод нэлттэй яг юу хийж бүтээж байгаа нэ санал гомдол алдаа оноо бүхэл зүйлсээ илүү нэлттэй байлгахснараа цахим орчны өөрийн гэсэн хэрэглэгчдийг энэ татаад хэрэглэгчдийн community бүрдүүлээд авч чадах юм аа. Ингээд нэг бүрдүүлээд авсан хэрэглэгчдийнхээ юу гэдгийг сэтгэл илүү их сэтгэл хангалуун байлгах тийм хэрэглэгчийн сэтгэл хангалуун байлгах юм бол энэ дээр олон сонирхолтой, итгэвчүүлд тэмцээн уралдаан тийм
олон төрлийн ажлуудыг зохион байгуулж болно. А нэг та хэрэглэгчдийн бүрдүүлээд авсан байхад энэ хэрэглэгч буурах магадлал маш багатай байдаг. Буурна гэж байдаг. Тэгэхээр тухайн бизнесийн байгууллагын зар сурталчилгааны зардлыг маш их хэмжиж өгдөг. Яагаад тэгэхээр идэвхжүүлэх болгоно өндөр өртөгтэй уламжлалт хэвэл мэдээллийг ашиглахаас гадна захим орчинд байгаа бэлэхний юм боломжуудыг ашиглах нь зөв юм байна. Мэдээ захим орчны хэрэглэгчид өдрөө ирэх бүр нэмэгдэж, өсөж, интернет хэрэглэгчдийн таа нэмэгдэж, интернет үйлчилгээ үзүүлж компаниуд нэмэгдэж, хөдөө орнуудад чигсэн интернет нэвтрээд хилжилж байна тийм ээ. Тийм болохоор энэ хэрэглэгчдийг л олж авах. Эдгээртээ бүтээгдэхүүн үйлчилгээ санал хомлог хүлээж авах. Тийм боломжийг Facebook уу золгод. Тэгэхээр зарим байгууд ингэж асууд юм л да. Захим орчин чинь тэгэл байнга хүмүүсийг ингээд сөрөг ч юм уу нэг нэгнийгаа дарамжилсан, үтгсэн сөрөг мэдээлүүд л яваад байт юм шүү гэж. Гэхдээ тухайн байгууллага захим орчин байсан ч байгаагүй ч тийм ээ. Тухайн байгууллагын талаарх мэдээлэл хүмүүс хоорондоо ярилцгаараа ярилцаад явж л гэсэн. Тэгэхээр хэрвээ танай байгууллагын талаар ямар санал бодол хүмүүс юу ярьж байгааг та мэдмээр мэдэх шаардлагатай шүү дээ. Мэдчихэ гэдэг чинь танд өөртөө давуу тал ий болгож байгаа гэсэн. Тийм учраас энэнд л ашиглах ашиглахгүй тухай биш. Зөв оновчтой ашиглах тухай л тийм ойлголт гарч ирээд байгаа. Зөв оновчтойгоор ашиглах тухай. За Twitter бол мэдээж одоо миний блог буюу одоо сүүлийн үед маш их хүмүүс смарт утасны хэрэглээ маш их нэмэгдэж байна тийм ээ. Тэгэхээр би саяхан нэг хүүхдүүдийн Facebook уншиж явж байсан чинь нэг юм хүүхдүүд ингээд юм зураг тавьсан байсан л да. Ингээд 10 жилийн хүүхдүүд цаавар ширээн нэг юм гараад байхад бол батка гэдэг юм хүүхдүүд. Тэгээд эртээ суулуудаар явж байгаа ч гэсэн ер нь ингээд маш их нэвтэрж байгаа нь бол ер нь хэрэглээ. За гэх мэтлэн ингээд смарт хэрэглээ нэмэгдээд хоорондоо хүмүүс маш түргийн шуурхай харилцах тийм ээ. Түргийн шуурхай нэгнээс асуултыг асуух. А магадгүй нэг бүтээгдэхүүн үйлчлэгийн талаар хэрэг болоо юм асуумаар санагдаа тухайн компани юнитэл одоо Twitter аккаунт байна уугүй юу гэд эндээс нь Twitter-ээс хайж үзэх ч юм уу тийм ээ. Тэгэхээр Twitter бол хүмүүсийг маш богино хугацаанд түргийн шуурхай холбох, хоорондоо мэдээллийг хурдан солилцох, хоорондоо ойр байх тийм боломжоор олгосон сошиал медиа 140 тэмдэглэлд багтааж мэдээллийг нэг нэгэнд нь хүргэж идэв. Тэгэхээр энд ч мөн адил хүмүүс компани үйлчлэгээ бүтээгдэхүүн нэг нэгнээс айл интернет сайн, байл интернет үйлчлэгийг чи хэрэгэлдэггүй гэх мэтлээ ингээд бүхий л яриа амьдрал дээр өөрөнд бүх яриа л энд дүрмдэг гэдэг та ойлгочих болно. Тэгэхээр энд ч гэсэн танай компани, танай байгууллага энд оролцоод харилцаа өөрсдийнхөө бодлого бүтээгдэхүүн үйлчлэгийг хүргэх тийм давуу тал бий болж байна. За дараагийн нэг сошиал сувг бол YouTube буюу хамгийн том видео сувг. Энэ бол ирээдүйн онлайн телевизийн хөгжлийн хандлагыг тодорхойлох сувг гэж үздэг. Ирээдүйд хүн болгоо, байгууллага болон өөрсдийн онлайн сувгтай байх бүрэн боломжийг олгосон сувг л YouTube. Тийм учраас магадгүй 5 жилийн дараа 6 жилийн дараа гэвэл байгууллагууд телевизэд уламжлалт медиа сувгуудад мөнгө төлж хэвлэл мэдээ хэвлэлийн байгууллагч юм хийлгэх биш тийм ээ. Өөрсдийн YouTube сувгаараа мэдээ мэдээлэлээ мэдээлэлээ хийх тийм цаг маш ойрхон байна. Тийм учраас захим орчны бий болж байгаа энэ том хандлагыг энэ хэрэглээний соёлын нэг бий болж байгаа энэ том хандлагыг эртнээс ойлгож мэдрээд бизнес байгууллагууд маань одоо нэг суурь маш зөв тавих хэрэгтэй. Захим орчны хэрэглэгчдийг одоо сонсох, хэрэглэгчдийг бүрдүүлэх, тэр дундаас өөрсдөө үнэн хэрэглэгчдийг олж авах зорилгоор захим орчны энэ харилцааны захим нийгэмд үүсгэж байгаа өөрсдийн байгууллагын дүр төрх бизнес харилцааны төлөө соёлын цоороо бий болгох нь хамгийн чухал.
Тийм учраас бид бүхэн ч гэсэн өөрсдийн энэ захин системийг энэ суурийг тавих боломжтой. Суурийг тавихад байгууллагуудын энэ суурийг тавихад хамгийн тохиромжтой бүтээгдэхүүн гэдгээр нь маш удаан хугацаанд судалж манай компани байгуулагдсан цагаас эхлээд энэ системийг хөгжүүлж явж байгаа. Энэ систем маань бидний харж байгаагаар бол олон улс өрсөлдөхүйц тийм бизнесийн цахим систем болж хөгжих юм аа. За ингээд сошиал медиа апостуудаа ингээд тохируулах боломжтой. Ингээд за энэ мэдээллийг за та ингээд нийтлсэн гэж төсөлж байна. За ингээд амжилттай боллоо гэд тэгвэл за энэ норог байдлаа саяны мэдээлэл надлагдсан байна. За дараагийн нийтлүүдийн дараагийн энэ хэсэг маань хууцсууд гэж байна. Хууцсууд. За хууцсууд гэдэг маань тухайн захин хууц, захин систем байрлаж байгаа тогтмол мэдээллүүдийг байрлуулах байрлуулж байгаа тэдгээр саб пэйжүүдийг хэлж байгаа. За тэгэхээр явуулагчтай харилцах гэдэг энэ хууцс бол за ингээд нэг хууц гэсэн. За тэгэхээр энэ системд маань шинэ хууц үүсгэхэд маш хялбархан байдлаар одоо янз бүрийн аргаар захим хууцаа дотор нь зохион байгуулахад хялбар болох зорилгоор энэ хууцны хэсгийг хялбарчин шийдсэн байгаа. За англил нэмэх, за мөн тагуд, за сэтгэлдлүүд гэх мэтлэн ингээд агуулга дотор зохион байгуулж болох давуудуудыг та бүхэн сайн ингээд харлаа. За дараагийн зүйл бол мэдээж захим худалдаа гэсэн хэсэг байна. Захим худалдаа. За мэдээж энэ дээр бол маш олон давуудлууд байгаа. Одоо онлайн худалдаа бол маш их одоо эрчимтэй хөгжиж байна л да. Монгол ч гэсэн одоо хинээ сайн маш эрчимтэй хөгжиж эхэлж байна. Аа магадгүй Монгол дотроо биш гадаа зах зээл дээр ч гэсэн бараа бүтээгдэхүүнийг харахад мөн л одоо цахим орчныг ашиглаж хялбар аргаар цахим худалдаа хийх боломжтой. За манай систем дээр бол цахим худалдааны систем айн хөгжүүлэх боломжтой. Одоо энэ суурь систем нь энэ дээр ингээд бүтээгдсэн ингээд харагдаж байна. Энэ дээр өөрсдийн бүтээгдэхүүнүүдийн за бүх англилаар нь тийм ээ бүх бүтээгдэхүүнүүдээ энэ дээр оруулаад за тэгээд энэ дэс ингээд харчихна гэсэн үг юм уу? Үнэ оруулаад, огноо, тоогоо оруулаад, англилаар нь оруулаад, бүх бүтээгдэхүүнүүдэд чагсаалтыг оруулаад. За тэгээд ямар одоо PayPal, ямар дансаар цахим тооцоо, төлбөр тооцоогийг хийх юм. А хөргөлтөө ямар байдлаар шийдэх, хөргөлтийн ямар үйлчилгээг шийдэх гэдэг юм уу да бүгдийг тохируулж өгөөд. За мөнгө энд мөнгөний төлбөртүүдийн мөн тохируулж өгөөд. За ингээд цахим худалдаа хийх бүрэн боломжтой системийг бүрдүүлчихсэн байна гэдгийг та бүхэнд очихын ингээд харуулж байна. За дараагийн нэг чухал зүйл бол хэрэглэгчтэй харилцах систем. Хэрэглэгчтэй харилцах систем. За энэ дээр бол яг үхвэр бүх хэрэглэгчтэй бүх мэдээлэлтэй энэ дээр бүртгэл оруулчихна гэсэн. За тэгэхээр байгууллагын эрх бүхий одоо менежерүүд одоо эсвэл улдааны төлөөлөгчд ч юм уу те энэ дээр бүх хэрэглэгчийн мэдээлэл үүсгэн. За тэдгээр хэрэглэгчдэд одоо ингээд хэрэглэгчдийг нэмэх гэж бүртгэл тийм ээ хэрэглэгчийн ингээд бүх нас хүрээс ингээд ерөнхий мэдээлэл бүртгэж чинь. За үүнийг бүртгүүлсний нэмсний дараа бол яг үгүй хэрэг тухайн хэрэглэгчд тийм ээ а ямар одоо санал онол гаргасан энэ хэрэглэгчдийн дан чанар тийм ээ а хэрэглэгчдээ худалдаа хийсэн юм уу хизээ хийсэн гэх мэтлээ бүх мэдээллийг энэ дээр нь бүртгэж явчихна гэсэн. Тэгэхээр тухайн байгууллага хэрэглэгчдийн тийм үү асар их мэдээллийн савтай болчихно гэсэн. Яг одоо ах тэр хэрэглэгч тухайн байгууллагын хаалгыг татаж орж ирснээс эхлээд л тийм ээ ямар санал гомдол ямар худалдаа хийсэн хитэн дөрөвний юм болж авсан тийм ээ гэх мэтлэн бүх мэдээлэл бүрдснээрээ бас байгууллага тухайн хэрэглэгчийн мэдээлэлдэр тулгуурлаад бас цааштайхан стратеги болжуулах тийм боломжтой болно гэсэн. Тэгэхээр хэрэглэгчтэй хөрилцөх одоо CRM систем гээд тустай бас нэг систем байх ш тийм ээ. Хялбар аргаар тийм үү. Нэг системдээ суурлаад та бүхний цаг хугацааг хэмнэхийн тулд та бүхний ажлыг хялбарчлахын тулд энэ цахим системийг бид бүтээсэн. За дараагийн нэг боломжтой одоо энэ маркетинг гэсэн хэсэг байж гэн. За маркетинг дотор бол
тусгай хуудас гэдэг ихний хэсэг байна. За тусгай хуудас гэдэг маань бол landing page буюу за тухайн цахим хуудас за эхлээд бүтээгдэхтэй нэг за 20 ч юм уу 30 нэг хуудастай ингээд бүтээгдчихлээ гэж бодоход дараа нь одоо шинэ жилийн мэдлэгээ эсвэл ямар нэгэн e-book татуулах юу гэдгийг шинэ нэмэлт гол зөвшөөрөх боллоо гэж бодоход дахиад програмчдуудыг хайгаа, дахиад хөгжүүлэгчтэй хайгаа цаг хугацаа алдаад биш тийм ээ. Маш хялбар аргаар одоо дурын менежерүүд ямар нэгэн тийм технологийн мэдлэг шаардахгүйгээр өөрөө ингээд цахим хуудсыг бүрэн а нэмэлт хуудсыг хөгжүүлчих боломж олох зорилгоо за одоо landing page-ийн арчгаа тавиад одоо background зурга оруулж ирээд тийм ээ. За тэгээ энэ дээр өгөөдөө бичвэл бичээд тийм ээ. Ингээд нэмэлт хуудс e-book үл e-book хэлбэр аргаар landing page үүсгээд вебтэйгээ холбох. Аа үүнгээрээ дамжуулаад бас хэрэглэгчийг бүртгэх, хэрэглэгчийг татах юм олон давааллууд нэгвэл энэ landing page тусгай хуудас олгодог байна. За дараагийн зүйл байна. Захим шуудангийн маркетинг. За ингээд хүмүүс захим шуудангийн маркетинг гэхээр ямар нэгэн байгууллага мөнгө төлөөд 200 мянга ч юм уу 300 мянган хүнд одоо спам боёо спам мессежийг явуулахыг email marketing гэж ойлгодог. За гэтэл тэр үнэндээ бол үнэхээр email marketing мөн үү гэвэл тэр бол одоо үнэхээр хэцүүлтэй. Яг одоо жишээлбэл та бүхэн өглөө олон ингээд тийм ээ мэйл дээрээ шалгахад олон зуун гээд спамууд ирчихсэн байдаг. За жишээлбэл ингээд за би нэг өөрийнхөө яхаар орж харъя л да тийм ээ. За мэйл гэж ороод та бүхэн харуулъя л да. За энэ би өөрийнхөө нэг хамгийн анх ашиглаж ирсэн одоо бол баг ашиглахаа болчиход байгаа юм гэхэд л тийм ээ. Inbox 4148 мессеж гээд ихэд л ихэнх нь ингээл спам. За орон суу цаг туулах. За тэгэл их дэлхийн хүү тэгэл оюуны спорт бүлгээс тэргээ за тэгэл энэ спам гэдэг нь орё л тэгэл энэ ингээл шинэ жилийн мэдчилгээ. За тэгэл бизнес оригинал гарах цаарай гэл. Энэ хүн би энэ спамыг шалгасан байна үнэхээр. Та өөрөө спамыг шалгадгүй. Тэгэхээр спам гэдэг нь үнэхээр яг маркетинг байж чадчихэнийгүй гэвэл энэ өөрөө асуулт юм байна. Миний мэйлийг надад зөвшөөрлөхгүй хулгайлаад тэгээд буцаага надад маркетинг хийнэ гэвэл энэ чинь үл нэгсэн даавал хулгайл болчих жоохгүй. Хулгай маягийн юм болчих жоохгүй. Тэгэхээр аль болохоор зохист email marketing гэдэг маань тухайн танай компани байгууллагын тухайн байгууллагын мэдээллийг хэрэглэгч өөрөө авахыг зөвшөөрөөд мэйлээ бүртгүүлээд за би ийм ийм мэдээ авъя гэдгийг өөрөө зөвшөөрөөд а тухайн хэрэглэгчдэд за юу гэдгийг шагнал хямдрал урамшуул шагнал тэмцэн уралдаан ямар нэгэн арга хэмжээ юу гэдгийг хэрэглэгч өөрөө хүссэн мэдээлэл өөрөө бүртгүүлээд хэрэглэгчд рүү email явуулж байгаа бол энэ л одоо цохилттой email marketing гэж. За тэгэхээр ямар нэгэн өөр юу гэдгийг email marketing хийдэг гурвандагч одоо систем за спам сонгох биш тийм ээ. За өөр бас email marketing системүүд байдаг. Гэхдээ тэдгээрийг сонгосноор бас л олон зүйлүүдийг та удирдах гэж цаг хугацаа гээд олон алдагдал бий болно. Тийм учраас энэ захин систем дотор захин шуудангийн маркетингийг бид нэгтгэж өгсөн. Ингээд хэрэглэгчд рүүгээ бүртгээд ямар ямар мэйлүүд явуулах уу гэдгээ тохируулаад ингээд email marketing хийх бүрэн боломжтой. За social media marketing гэхээр мөн адилхан одоо social media өөрсдийн social media сувгуудыг а захим системүүдээсээ удирдах бүрэн боломжтой байгаа. Эндээс одоо мэдээ мэдээллүүдийг бас зөвхөн social media дээр удирдах зорилгоор. За web forum буюу одоо хилэлцүүлэг үүсгэх, арилжчдын дунд
форм явуулах бас бүрэн боломжтой байгаа. За, захим системийн маань дараагийн нэг ол хэсэг бол аналитик. За, аналитик бол Google Analytics-тэй суурлаад, гэхдээ энэ дээр нэмэлт бас үржүүлэлтүүд хийгээд маш хялбар аргаар өөрсдийн монгол хэл дээр аналитик веб системээр аналитик хийгээд анализыг явуучих бүрэн боломжтой. За, энэ дээр сүүлийн одоо 10 хоногт ингээд хүмүүсийн зочлосон тоог харж жишээтэй. За, хуудас үзсэн байдал, хуудсуудад зочлосон байдал, сайтын үзсэн дундаж хугацаа. За, шинэ зочлолтуудын хуваар гэл тийм ээ. За, ингээд дуушлах юм бэл улс үндэстнүүдийг харж болно. Ямар ямар улсуудаас сүүлийн 10 хоногт зочлосон байдал, пэйжүүдийн үзсэн байдал, за, хуцаа шинэ зочлолтууд гэдэг юм. За, Индонез, Орос, Нүүд Солонгос, Чапан, Канад гэх мэтлэг арах боломжтой. За, хандлтын их сурулж буюу хайлтын системд хандж гэн үү? Эсвэл хайлтын вебийг ямар нэгэн одоо фрейм хийх замаар тийм ээ? Бусад сайтуудаас орж ирсэн байх уу? Эсвэл дайрект маягаар ямар нэгэн мэдээллийн буцах холбоосоор ингэж орж ирсэн байна уу? Ямар үйлдвэрлэлийн системүүдээс хандсан байна, тийм ээ? Шинэ хуучны харьцаа, ямар одоо браузераар хандсан байна, тийм ээ? Интернет хөтлчүүдээр хандсан байна. Дэлгэцийн харьцаа, тэр ч одоо бүрийн араа, ямар дэлгэцтэй компьютероос хандсан байна гэдгийг хүртэл харах боломжтой байх жишээ, тийм ээ? За, тэгээд одоо маркетингийн зардлын өгөөжийг тооцох хүртэл ингээд бүрэн боломжтой байх чинь тийм ээ. За, энэ дээр Алиэкспресс үнэлгээ, за, бусад ингээд холбоосуудын үнэлгээ, хандлтын их сурулж, ямар ямар их сурулжуудаас хандсан байна, ямар блог, ямар веб тийм ээ хандсан байна. За, мөн түлхүүр одоо өгүүд, ямар түлхүүр өгүүдээр веб рүү чи хүн орж ирсэн байна уу гэдгийг хүртэл ингээд харчих боломжтой. За, сургууль мөнчлөлт зүүн зарчим, улсын бүсүг хэмжлэн ингээд энэ сэдвүүд өгүүлбэр хайгаад манай веб рүү хүн орж ирсэн гэсэн. За, ингээд агуулгаа ингээд агуулгын хамгийн их хандлтын их сурулж, за, давхардлын хуудас үзсэн байдал, үзсэн дуршин, за, шинэ мэдлэгийн агуулга шилдэг гарах хуудсууд, мэдээлэл агуулга давтсан байдал гэх мэтлээ агуулга дээр энэ анализүүдийг хийж болно. За, олон нийтийн, за, энэ ямар ямар хуудсуудаас илүү нэг орж ирсэн байна гэж юм ингээд Facebook, Twitter гэх мэтлээ энэ бүгдийг бүгдийг давхруулаад харах боломжтой. За, гэх мэтлээ ингээд аналитикийн хүн өөрөө маш дэлгэрэнгүй ингээл жирийн менежерүүд өдрөө бол ингээл хараа, заавал технологийн мэддэг шаардахгүй гэхээр ингээл бүх анализа хийгээл ингээд үнэлтүүдээ хийгээл маркетинг зарлал өгч тооцоол явуулна гэдэг бол маш давуу талууд байгаа. За, модулууд бол мэдээж ингээд бүх маркетинг баанар, зургийн цамаг, асуулт хариу, танилцсан яриг хэрэгжлэн бүх энэ модулуудыг тохируулж хөгжүүлэх боломжтой. За, энэ дээр бол одоо вебийн үндсэн тохирхоо, хэлний орчуулга мэдлэгээр олон зүйлүүд байгаа. За, тэгэхээр товчхондоо бол бизнесийн захин системийн зохис шийдэл гэдэг маань захин орчин тухайн байгууллагын хийж болох бүхэл үйл ажиллагааг зохицоор нь нэг доор хэлбэр аргаар шийдэж өгснөөрөө давуудлуудыг та бүхэн бий болгох юм аа. Гэхдээ та бүхэн ойлгоод авчих. Тэгэхээр энэ бол зөвхөн захин орчны тухай ярьж байгаа асуудал биш юм аа. За, цаашлах юм бол гол бүтээгдэхүүн маань манай компани гол хамгийн гол бүтээгдэхүүн гэдэг утгаараа энэ гол бүтээгдэхүүн байнга хөгжиж сайжирч явна. Тэрнтэй зэрэгцээ таа ч гэсэн бидэнтэй хамтарч ажилласнараа таны бүх шийдэл, таны бүх хийх зүйлүүд, технологи сүрлээд хийх зүйлүүд чинь сайжраад хөгжөөд явах боломжтой гэдэг ойлгочих болно. Тэгэхээр магадгүй нэг агуулга удирдах систем дээр ч юм уу нэг веб хэрэгчийн дахиад нэг хоёр жилийн дараа технологи хурдан хөгжих учраас
захим цахиалгатай болгомоор байдаг, онлайн худалдаатай болгомоор байдаг, ингээд дахиад асуудал, дахиад нэг зүйлийг дахин дахин хийх болно. Тийм учраас зөвхт байдлаар нь шийдсэн одоо илүү тийм мэрэгжлийн төвшин, тийм корпорат төвшин шийдсэн энэ шийдлийг та бүхэнд танилцуулж аамаа. Тэгээд мэдээж энэ дээр бол олон давааллууд байгаа гэдгийг та бүхэн ойлгох хэрэгтэй. За энэ доодлол бас харагдаж байна л да. Олон фрайтер гэдэг энэ болохоор бид нар заавал вебийн ардал руу нэвтрэхгүйгээр бэлгэцэн дээрээ програм ажилуулаад маш хялбар аргаар нийтлэх тэр боломжийг олгосон тийм шийдэл байгаа. За энэ дээр бол за энэ сууж байна. Манай суугаагүй юм. Сууж байна. За тэгэхээр за автайд хийж байна л да. Шинжилсэн юм. Тэгэхээр заавал вебийн ардал руу логин гээл дамжаал дамжаал тийм ээ. Төвхтөө олон үйлдэлүүдийг хийхгүйгээр магадгүй десктоп тэр ч байтугай гар утснаасаа хүртэл веб руугаа нийтлэх тийм боломжуудыг бид бүгд гаргаж ирж байгаа. За энэ ингээд за уншиж чинь за дууслаа. За ингээд уншаад дуусангууд энэ програм маань ингээд нээлтчихнэ гэсэн үг. Одоо яг л десктоп програм байгаа. За ингээд нээлтчихлээ тийм ээ. За тэгэхээр энэ гарчгаа бичнэ. За энэ агуулгаар бичнэ тийм ээ. За энэ мэдээж нэг өдөр цаг өдрөөний яг веб ардал тайлбарлаж байгаа ялгаа байхгүй. Энд ингээд дэлгүүр өгөөдэй бичнэ. Тэгээд автопостлоо тохируулна, дискрипшн оруулж өгнө. Ингээл баг ш. Ямар ч одоо илүү дутуу олон үйлдэл тий таны залхаасан цаг хугацаа өрссөн тийм зүйлүүд байхгүй. Гэтийн програмуудыг ашиглаж болох нэ, менежер руу тийм ээ, хэлбэрээр ашиглаж болох нэ гэдгийг та бүхэн эндээс ингээд харсан баг. За энэ програмыг түр ингээд хаачи. За дараагийн нэг чухал зүйл бол тухайн захим систем, захим хуудсны харагдах одоо нүүрэн талаасаа тийм ээ, харагдах байдал талаасаа бас хэрэглэгчдэд илүү тохиромжтой хэрэглэхэд хялбар байх тийм олон тийм ялгаанууд байдаг л да. Хүмүүсийн анзаардаг, анзаардаггүй. Тэгэхээр Ajax технологи дээр бол бид нар өөрсдийн системүүдийг хөгжүүлдэг Ajax технологи. Тэгэхээр Ajax технологи гэдэг нь яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр би танарт маш энгийн нэг л зүйл дээр тайлбарлаад харуулчих л да. Яг энэ дээр би одоо хийж үзүүлээ. Тэгэхээр Ajax гэдэг маань маш хурдан ажилтдаг хэрэглэгчдэд одоо залхаадгүй удаан уншдаггүй тухайн дуудах мэдээллийг хурдан дуулдаг тийм програм гэдэг. За энэ дээр хоёр хуудсан дээр ялгааг харуулъя л да. За ингээд бид нар захин хуудсан дээр ямар нэгэн мэдээлэл уншаад гарахад энд нэг за дэлгэц цав цагаан болж байгаа нэг хэдэн секунд аваад цав цагаан ингээд яг ингээд нэг яг юу болоод байгааг нэг мэдгэдэггүй цагаар нь. За одоо та нар яг ингээд анхааралтай хараарай. Яг энэ ямар нэгэн мэдээлэлд дарангууд тодорхой нэг хитэн секунд. За даарлаа. За нэг секунд орчим саявал цагаар л. Гэхдээ энэ нь интернетийн хурдаас хамаараад цагны цагаар хурд хитэн секунд болж байна. 30 секунд ч юм уу 40 секунд 10 20 секунд хэд ч яж болно. За тэгвэл энэ Ajax технологид суурилсан мэдээлэл дээр тийм үү. За дараад үзье л та. За дараалаа. За 1 секунд цагаарахгүй, цагаарахгүй тухайн яг агуулгаас тухайн агуулгаас агуулга өөрө харагдчихад дараагийн агуулга руу чуу шилждэг. Тийм бол ямар нэгэн тийм цагаарах юм байна. Тэгэхээр бусад системүүд бол яадгүй ихээр одоо магадгүй зүгээр Joomla, WordPress ч юм уу агуулга өөр системдээ суурилж хийсэн тэр вебүүд маань болохоор яг үхэхэд нэг агуулгыг дуудахад тэр веб хуудсыг
тэр чигээр нь дуудаж дууддаг учраас тийм үү, тэр толгойн хэсэг, хөлний хэсэг, юу л энэ веб дотор юу л вэ, бүх зүйлийг сервер руу ахиж хандаад нэг мэдээ гаргаж ирэх юм төлөө тэр вебийг дахин дахин цаанаас нь дууддаг учраас ингэж цагаардаг, үзмжгүй хэрэглэгчийг залгаах юм тийм хандлага байдаг. А тэгвэл Ajax технологи маань зөвхөн эхлээд веб утаг нээхэд вебийг мэдээж бүхнээр нь бүхэлтэн дуудчихна гэсэн. А тэгээд дараа нь нэг мэдээ дуудахад зөвхөн тухайн мэдээнийхээ хэсгийг л дууддаг. Тухайн мэдээнийхээ хэсгийг дууддаг. Тийм учраас илүү хурдтай ашиглахад амар, хэрэглэгч залгахгүй тийм нэг давуу тал байдаг. За тэгэхээр түрүүнд Oakley URL гэж хэлсэн тийм ээ. За одоо үзмжгүй холбоос уу гэсэн. Аа, саяныхаа үр одоо хурдан дуудах буюу ашиглахад илүү хурдтай байх гэдэг давуу талыг бас та бүхэн харж байгаа юм. За энэ дээр бас нэг саяны ялгааг одоо энэ хоёр захин ууцны дээр гэсэн харж байгаа тийм ээ. За энэ захин ууцны за бас нэг мэдээлэлтэй дараа. За мөн хэдэн секунд цагаарсны дараа дараагийн мэдээ гарч ирж байна. За тэгвэл энэ бидний хөгжүүлсэн портал байж гэн. За нэг мэдээ дээр дараа. За тухайн мэдээ харагдчихагаа. За харагдчихагаа. Тухайн мэдээ байж лээ. А тэгээд шууд дараагийн мэдээ рүү гарч ирж байгаа. Жишээтэй ч юм. За ийм давуу талууд, технологийн тэр давуу талууд илүү сайн технологиор хөгжүүлснээр ийм ийм давуу талууд гарч болох юмаа гэдгийг та бүхэн харж байгаа. За энэ гэсэн бас хөгжүүлсэн, манай хөгжүүлсэн энэ захин ууц энэ дээр харагдаж байна. За энэ дээр гэсэн та бүхэн ингээд дараад үцгэд тийм ээ. За их мэдчилэн ч юм уу ингээд давуу талууд байна. Тэгээд энэ бүхний давуу талуудыг ашигласнараа бол мэдээж энийг ашиглаж байгаа байгууллага өөрсөндөө л олон давуу талуудыг та бүхэн бий олгож, та бүхэн тулгарч байгаа тэр асуудлууд, бэрхшээлүүдийг шийдэхэд, хэрэглэгчтэйгээ нээлттэй ил тод харилцахад, захин орчинд байгаа хэрэглэгчдийн өөрсөндөө бүрдүүлж авахд, биднэрийн мэдээ мэдээллийг тогтмол солилцоод, эдгээрийн үнэнч хэрэглэгч болоход хэрэглэгчээ одоо гүйцэтгэх бодлыг барихт бол эдгээр одоо захин системийг танд туслана. Захин системийг сошиал медиатайгаа хэрхэн одоо уялдуулж ажиллуулах уу гэх жишээтэй юм тийм. Тэгэхээр жишээлбэл мэдлэгийг оруулахдаа хүртэл тийм ээ. Өөрийн тэр YouTube сувагт оруулсан видеогнууд, видео хүртэл та бүхэн нийтэд ашиглах боломжтой. Одоо энэ байж л да Open File Manager гэдэгэд YouTube videos гэдээ ороход энд хэрвээ та аккаунт руу одоо sign login гэдэг ингээд орцсон байгаа тохиолдолд бол таны видеонууд шууд гараад ирэх жишээтэй ч юм уу тийм ээ. За энэ үл би түр гарцсан байсан учраас яг уур видеогоо энд нэгээгүй байсан учраас YouTube нэгээгүй байсан учраас холбогдохгүй юм л та. За энэ дээр цайны боломж ч гэсэн YouTube-аас видеогоо шууд иш оруулаад ирэх бүрэн боломж байгаа гэдгийг бас та бүхэн бодоод авчих хэрэгтэй. Тэгээд мөн ард талд одоо энэ үйлчлэгээний тохиргоо гэдэг дотор хэрэг за хэрэглэгчдгээр ингээл байж байхад л энд одоо хэрэглэг энд ямар ямар хүмүүс одоо админууд, менежерүүд ч юм уу те. За үйлчлэгээний ажилтнууд, за хэрэглэгчд гэх мэт л ингээд бодлоо авч ингээд маш олон байдлаар тийм ээ. За харилцагч байгууллагууд ч юм уу энд бас ард нь систем дээрээ өөрсдийн харилцаж байгаа ажилчдаа англиар, веда удирдах ажилчдыг ч гэсэн англиар олон төвшингөөр бас ашиглах бүрэн боломжтой байх жишээтэй тийм ээ. Тэгээд энэ олон давуулуудыг ашиглаж улам бүр хөгжиж байгаа технологийн давуулуудыг өөрсдийн үйлчлэгээ хэрэглэгчтэй харилцах, хэрэглэгчдийг удирдах тэр тактик стратегт ашиглаж өдөр бүр хөгжинд хилж байгаа цахим орчны хэрэглэгчдийн гээхгүйгээр тэр дундаас өөрсдийн үнэнч тууштай хэрэглэгчдийг бөөцөлж илтгэх
А мөн ирээдүйд бий болох өргөжин дэлгэц цахим нийгэмд өөрсдийн бизнесийн суурийг зөв тавих, тийм маш зөв тавих, зөв зохион байгуулах тэр боломжийг олох зорилгоор мөн Монгол байгууллагууд гадаад зах зээл дээр тоглолтыг гадаад зах зээл рүү гаргах дэлхийн хэмжээнд ажиллах тэр боломжуудыг бүрдүүлэх зорилгоор бид бүхэн энэ бизнесийн цахим системийн цог шийдэл бүтээгдэхүүнийг хөгжүүлж байгаа юм аа. Тэгээд та бүхэн бидний санал болгож байгаа давуу талуудыг өөрсдөө бизнес ашиглаж, мөн асууж тодруулах зөвлөө үйл биднэртэй холбогдож, мөн бидний хөгжүүлсэн системүүдийг орж сонирхож, мөн саяны миний арга тайлбарлаж байгаа тийм ээ. Энэ арын хэсгийг бол мэдээж яг одоо миний тайлбарлаж байгаагаас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэвэл надтай манай борлуулалтын хэлцтэй холбогдож тийм ээ. Технологийн давуу талуудыг ашиглаарай. Тэгээд илүү өнгө үзэмжтэй, илүү корпорат нэршлийн түвшинд тийм үү? Хинж харуулсан нүур улахааргүй тийм тахим хуудастай байж өөрсдийн одоо Монгол технологич, Монгол технологийн нүүр царайг бас дэлхийд харуулж ажилласаа гэж бид хүсэж байгаа юм шүү. За жишээлбэл би ингээд нэг л жишээ үзүүлэхэд энэ рупийн вебиг ингээд за хайгаад үзье л да тийм ээ. За энэ төрөмбийн шууд цэгэмэнийг хайгаад үзэхэд одоо энэ description одоо байхгүй учраас нүүр хуудас, улс төр, эдийн засаг, нийгэм, хууль эрх зүй ингээд баян үлгийн хэмжлэн ийм description гараад ирсэн байх шигтэй ч юм уу тийм ээ. За тэгвэл хажуулт нь би түрүүний my hub дээр найлдыгэд олон ясны үлгийн ховд нутгийн шин сургууль мэдээллийг өдөр бүр хүргэж хоороо ховдороо уулсан хүн бүрийн хамтын ажиллагааны талбар байна гэж хэлдэг юм уу тийм ээ. Ингээд өөрөнд төр бас өнгө төрхийг гоё харуулаад энэ захим машны хэрэглэгчтэй харилцаж чадсанараа тухайн байгууллага өөрсөндөө олон давуу талуудыг бий болгож чадах юм аа гэдэг. За энэ төрөнд нэр харуулаад хэлсэн юм тийм зөвхөн энэ юу тайлбарлаж юм шиг болчихжээ гэдэг хэлсэн юм байна. За ингээд ийм юм зүйлүүдийг л та бүхэн тайлбарлая гэж бодоод өнөөдрийн хичээлийн подкастыг бэлтгэлээ. Тэгээд бидэнтэй хамтраарай. Хамтдаа өрчцгөөе. Хамтдаа технологийн давуулуудыг ашиглацгаая. Тэгээд Монгол компаниуд цахим орчин, бизнесийн цахим системийн зөв шийдлийг ашиглаж бий болж байгаа олон давуулуудыг ашигласаа. Өөрсөндөө олон давуулуудыг бий болгоосай гэж New Media Marketing Agency-ийн залуучууд бид бүхэн уриалж байна. Тэгээд та бүхэн эвчээр гаргаж миний нуршаа яриаг сонсож тийм ээ анхаарал хандуулсна маш их баярлалаа. Тэгээд та бүхэнтэй хамтран ажиллахдаа үргэлж бид бүхэн баяртай байх болно. Бид бүхэн бол цөөхөн үн цэнтэй хамтран ажиллагчид гэдэг одоо зарчмыг барьж ажилладаг ийм хамт олон байгаа. Тэгээд анхаарал тавьсанд баярлалаа. Дараа уулзлаа. Баярлалаа.